За ер нь бол гадны дотны нөхцөл байдал их хүнд байгаа. Ер нь эдийн засгийн нөхцөл байдал цааш цааш хүндрэх юм шиг байна. Тэгээд энэ жагсаал сулааны тухай хууль байгаа. Манай үндсэн хууль бол уулын тэр чигээр л хүний эрхийг хамгаалсан үндсэн хууль шүү дээ. Өмнөх чуулганаар хүний эрхийн мэдрэмжтэй улсын их хурл байна. Хууль зүйн байнгын хороо байна гэж бид хэд яриад байсан. За хэд хэдэн удаа хүний эрхийн чиглэлд бол хилцүүлэг хийсэн. За нэгдсэн үндэсний байгууллагын экспертүүд ирээчсэн бас нэлээд тийм шүүмжлэлтэй зүйлийг ярьж байгаа бах та нар анхаарсан бах. Одоо ингээд жагсаал цуглаан болно. Хэрэв тэр жагсаал цуглааны тайван байдалд үндсэн хуулийн нийцүүлээд хийлэхгүй бол энэ цаашаа бухимдал бүх юм цаанаа эдэлээд бэрлээд юунд чүргэж магадгүй ээ. Тэр үг хэлэх хэрэгцээг нь хүндэтгээ, жагсаал цуглааны нүндэтгээд тайван замаар хийлгэхгүй бол тэр боломжийг нээж өгөхгүй бол тэр хуулийн орчныг бүрдүүлж өгөхгүй бол энэ байдал юунд чүрж мэднэ ээ. Тийм учраас хууль зүйн байнгын хороо өмнө одоо өмнөх хаврын чуулганаар учрал гишүүнээр ахлуулаад хид хідэн ийм хилцүүлэг хийгээд хуулийн төсөл өргөн барина гэд бидний өмнөр ороо явсаа. Тэгэхээр энэ цагдвартаа энэ асуудлыг оруулаа. Энийг одоо энэ чуулганаараа батж барьж өгөхгүй бол өмнө одоо Монгол ардын намын хэсэг нэгтгүүч гэсэн жагсаал цуглаа хийгээл эрх мэдэлд хүрээл хідэн үнийг ширж гаргаж ирээд ингээл явж л байсан. Ард хүмүүс яг тэр жишгээр л мэдээж хэрэг тийм байдал орохгүй ах л да. Хүмүүсийг татчих ирж гуулдраад гарахгүй бах. А зүгээр өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээд альбан шаардлага тавих хэрэгтэй. Ер нь төрийн эрх мэдэл энэ бүх юм бол ард хүмүүс үүсэл гаралтай ард хүмүүс авсан ийм л эрх мэдэл. Тэгээд энэ хүмүүсийн амьдрал ах ямар байгаа вүлээ. Энтэйгээ уялдуулаад бас өөрийнхөө үгөө хэлэх энэ хувийн хөслөлт хаагдж байна. Энэ бүх юм хэцүү болж байна. А төрийн оролцоо маш их болж байна. Энэ байдлыг дүгнж үзээд хууль зүйн байнгын хороонд цаглартаа бол тэр хүний эрхийн асуудлаар хэлэх ярих жагсах тэр жагсаалын тайван замаар одоо явуулах боломжийг хангаж өгч энэ одоо цагдаагийн хэв журмыг сахиулах энэ үйл ажиллагаа боломжийг бол хууль хэрэгцээ орчныг бүрдүүлж өгөхгүй бол одоо Солонгосын жишг ямар байна тийм ээ. Зүгээр нэг одоо шашны баялаг тэмдэглэх завсрал 100 хэдэн 156 хүн л насварсан байж тээ. Тэгээ тэрний үр дагавар нь одоо олтлуусаг байна. Энэ дээрээс анхаарал авч бид нэр одоо энэ хууль эрх зүйн орчныг одоо сайжруулах нь зүг бахаа л гэж бодчих. Энэ талаар оруулж өгөөч.